мөнгөний өмнө хууль хүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая заасан огц учраас багшийн зас гарсан ба шийдгэж 16 даврыг бий болгосон. Монгол улсын агарын бохирдлын түвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Одоо нас нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монголд энэ бас ингэж одоо энэ төрийн тэргүүн хүн өөрөө ийм хутур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнаар нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөдөг. Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн. Болсоор байжээ. Байдан баян төмөн тамсаг болог буур нуур халахын долын сав гатар халуун аршан гэсэн агаар гатарын томоохон фронтоор 80 км гүнээр 30 км орон дайр болжээ. Японы нэгдсэн хөнгөлт бүгд найр Монгол ард улсын нутгийн гүнд 80 км сүмөрч тохилт өгч байсан бол зөвлөлтийн хөнгөлт Манжгоогийн нутагт 50 км сүмөрөн бөмбөгдөж байжээ. Байдлын ажиллагаа Японы тавьсан төмөр замыг гэж тооцвол ойр хавьд томоохон суурин газаргүй, дэд бүтцгүй, алстагдсан газар орон дээр айл ал талдаа охирлогтой, тус орцсон шинжтэй байсан онцлогтой юм аа. Алхын голын дайн төргийн бүрдлийн хөгжлийн шинэ үеийн эхэнд болсон шинэ маягийн дайн байлаа. Үүнийг морцэргийн байдлын урлагаас моторд болсон байдлын урлаг шилжих, шилжилтийн эхээ тавьсан дайн гэж үзэж болно. Энд би баян цагааны тулдаа зөвлөлт Монголын төргийн шийдвэрлэлтийн жишээг төвшгөлн өгүүлэхийг хорлоо. Баян цагааны тулдаа Японы төргийн энэ дахилтын ойрын зорилго нь Алхын голын дүүрэгт байсан зөвлөлт Монголын төргийн анги нэгтгэлийг хүссэн зохих таашаал манай бэлтгэл хүчийг тохирох зорилгоор Алхын голын гатан баруун эрэгт нь гарч ирэх эдлэлсэн тэр зайхан баттай барьд улмаар өргөдөх явдал байлаа. Тиймээс баян цагааны нуур гэдэг хамар даваад иш давших төлөвлөгөө олсруулсан байлаа. Гэтэл энэ төлөвлөгөө нь Японууд ялагдсан тэдний бүрэн сүрлийн дохоо байлаа. Улдаан 7-р сарын 4-ний өдөр өдөр шөн удаг гисэн үргэлж 5-ны өглөө дайсны эсэргүүцэл дарагдсан зогцсон төвхтэй байлаа. Энд Төвлөбад Уцын Баатар Яковлевын командирсан танкын 11-р байргаад Пидунискийн 24-р хороо Дэрэг зөвлөлтийн байдлаар ил дондрын жолоодсон 4-р мөртөвд гарамгаа байсан төвд дэмдэглэгдэн үлджээ. Баян цагаанд улаан армийн хэргийн идэвхтэй хоригдлын сонгодог операт болсон гэж Жоков үнэлжээ. Энд танкийн ба моторжуулсан зэрэг нь нисэх хүчний хийгээд хөдөлгөөнт их удаа чадварлаг харилцан ажиллагаа зохиосноор шийдвэрлэх зорилгогүй төргийн шуурх оператод хамгийн чухал хэрэгтүүл болж чадахыг тус тулдааны туршлаг харуулжээ. Халхын голыг дөнгөж гацсан ирсэн Японы хэрэгт гадар ухаж танк зэргүүс хоригдчихыг зав өгөхгүйгээр зөвлөлт Монголын хэрэг давших дэндүү богино хугацаанд гүйцэтгэл зохих нэн гүнд үүрэг тавигдсан онцгтой байлаа. Шийдвэрлэх давшил гурван үшаттай өрнөсөйг таван мэдж байгаа. Эхний 3 хоногт нь бүслэх, дараагийн 3 хоногт нь тастан хуваах, дараагийн 3 хоногт нь бүрэн сүнэх ийм гурван үшаттай өрнжээ. Япон манжгийн цэргийг эсэлэн буцаж тахих армийн нэгдүгээр бүлгийн командагч, корпус командагч, командын захирагч
Горги Константин Жоковин штаб болторосын шийдвэрлэх тагтны төлөвлөгөө байдлааны бодлого нь Япон Манжугагийн зэргийн гол хүчийг фронтоос өөртөө татсан байдлыг хүчтэй бүлэглэлээр хоёр зүгээр нь ороод Япон Манжугагийн зэргийн гол хүч болсон Кавантоны шилдэг 6-р армиг халахын гол Бүгд найрамдах Монгол Ард Улсын хэдий хооронд бүрсэн буцахад оршиж энэ ёсоор гүйцэтгэжээ. Японууд 8-р сарын 20-оос 31-нд Зөвлөлт Монголын дэргэс өхлийн зохицуул авсан боловч давших хорилго нь бүрэн тасраагүй. Эцсийн хүчээр сорхоо шийдэж хятад солонгосоос нэмэлт хүч татжээ. Тэд давших боловцоо нөхцөлийг анхаарал явуул гэж үзэж тиймээс 9-р сард агаарын хэд хэдэн том тулдаан болсон байна. Тухайлбал 8-р сарын 31-нээс 9-р сарын 11-ны хооронд 3 удаа агаарын том тулдаан 2 талаас 100-аас 300 шөнийгч бөмбөгдөж онгоц оруулснаас Япон жаар зөвлөлт 14 онгоцоо алдсан баримт байна. Энэ мэтээр халахын голын дан 9-р сарын 15 хүртэл үргэлжилсэн байна. 1940 оны 5-р сар Сталин Жоковиг хүлээн авч уулзаад Сталин Японы армийг та хэрхэн үнэлж байна гэж асуухад Жоко Японы зэрэг ойрын тулдаан сайн бэлтгэсэн байна. Тэр сахилгатай, тушаал бэлтгэлтэй сайн, ядангуяа их төвчээртэй хоригддог байна. Баг дарганар нь сайтар сургуулж ирсэн бөгөөд бишрэлийн үүднээс шоргоо тулдах юм. Тэд ер олдогдохгүй. Самурай тангарагсаар хилцээ хөвдөлтөн үхгийг юм дуддаггүй бололтой. Японы талаас нааш оргох явдал гарч байсангүй. Харин офицерүүд нь өлег домог усан аргаар байлж тогтой. Тэд техникийн хувьд хоцрогдсон гэж үзэж байна. Манай эмс нэгтэй төстэй Япон таг үсдэл хуучирч дэвсгэлэл юм уу хол явж чадахгүй байна. Байдлын ихэнхэд Японы онгод манай онгодыг тохиж байсныг хэлэх хэрэгтэй. Манай өөрчлөн сайжруулсан Чайкава E-14 онгоцыг очтол тэдний онгод давмгайж байлаа. Харин Смолскевич тэргүүтэй Зөвлөлт Бодлогын Баатар нэгтгэгчд очноос хойш бид агаар илэрхий ноёрох болсон гэж илтгэжээ. Сталин манай зэрэг хэр байлаа гэж асуухад Жоков манай кадрын зэргүй сайн байлцсан. Харин ургаалаас ирсэн буучин 82-р дивиз эхлээд буу байсан. Сургууль муутай зэрэг дарганараас үрдсэн Монгол элгээхэн өмнөхөн энэ дивизийг бүрдвэтэй хүмүүсээр нөхөн хангасан байлаа. Танкин баригад ядангуяа Яг Уйлвийн 11-р танкин баригад онд сайн байлцсан. Харин манай БТ-5, БТ-7 танк даанч амархан шатаж байна. Хэрвээ миний мэдээлд танкин 2, мотоёлтын 3 баригад байгаагүй бол бид Японы 4-р армиг ийм хурдан бүссэн зохиж чадахгүй байлаа. Бид төвчлөлт хүчнийхээ бүрэлдэхүүн, хоёр танк, мотор дусан зэргийг эрс нэмэгдүүлэх хэрэгтэй юм гэж үзэж байна. Манай нийт хэрэг нэгдвэл ангинаар миний хөвлөж халахын голын тулдаан бол байлдааны туршлын асар их сургуул боллоо гэж хариулжээ. Каденин ярианд оролцож халахын голын байлдаанд манай зэрэгт гол нь ямар бэрхшээл тулгарч байгааг гэж асуухад Жоков зэргийн материал техникийн хангалтын талаар гол бэрхшээл гарч байлаа. Бид байлдааны яваа зэргийн хэрэгтэй бүх зүйлийг 650-аас 700 км-ийн тэртегээс зөөх хэрэгтэй болсон. Хамгийн ойрын хангах өртөө өвөр байдлын зэргийн тойролт байлаа. Хоол унд бэлтгэж төлөх төлөөгийн өртөл 600 км-аас бэлтгэж материал байлаа. Нэг машин эрх очихын 1300-аас 1400 км явахад асар их бензин зарцуулан тэр бензиныг бас зөвлөлт болсоос зөөдөг байлаа. Их төвчлөлийн өмнө сум бөмбөг шатах тослох материал хүнс төлч зэрэг нийт 55,000 тонн ачаа татсан ажээ. Георгий Хондодын Жоковин энэ идэхэд тулгуурлан халахын голын дайны хэргийн гурлын сургамж аж холбогдлыг үнэлэх болцоо бидэнд олгогдож байна. Тэдгээр сургамжийг авч үзвэл дарааг дүгнэлт гарч байна. 1. Монголын төлөвчлөлийн хувьд халахын голын дайны Европын хэргийн урлыг нэвтрүүлэх ихийг тавьсан дайн байлаа. 2. Халахын голын дайны олон сургамж туршлага 1940 оноос Зөвлөлт Монголын армийн хээрийн байдлааны дүрмэнд нэмэлт өөрчлөлт оруулж Зөвлөлтийн эх орны дайны явцад улам боловсронгуй болж хэргийн урлагийн хөгжил хувийн нэмрээн оруулжээ. 3. Хэргийн удирдлагын онол баггүй шинэ зүйлийг халахын голын дайн авчирсан байна. Үүнд
Өдөртгийн байруудыг цуврааж болох, хэргийн дадлуур удирдах, эсвэртэг тагтгийн өнгөн далдыг зохион байгуулах, дайсан сэтгэлгүйн зохилтөх шинэ аргуудыг энэ дайнд хэрэгжлээ. Эдгээр хоочдын дайн төсөв төмөрлөлтөнд улам боловсронгуй улам хөгжжээ. Халхын голын дайны зохион байгуулалтын нэг онцлог ажиллагаа нь тусгай төрөл мэргэжлийн зэргийн дарга нар, ерөнхий зэргийн дарга нартай гадар орны тагнуудыг хамт хийж, хянах бай, командын байрыг нэг дор буюу ойролцоо зохион байгуулж, холбоогоор тасралтгүй найдвартай хангаж өмсөн орших хажээ. Дайсны амьд хүч, техник хэрэгслийг хүчтэн усах явцад бүслэгтээс гарах, бүслэгтэн хүчээ аврахыг оролцсон дайсны дотор гадна талын хүчний эсрэг байдлан явуулсан бүслэгтээд орсон Японы хүчийг болон өглөө хэсэлгэн устах боломж олгосон байна. Энэ зөвлөлт тохирны дайнд туршилт бол Сталинград, Корсун Шевченкогийн дэргэд болсон бүслэгтийн том тулдаанд татдагдан хэрэглэгджээ. Байдлын төвлөгөө чон тооны удирдах бүрэлдэхүүнтэй хүмүүс боловсруулж, ангид нэгдэгнүү дарга нар зөвхөн өөрсдийн нүгүүлсдэх үүргийг судлуулж, баг дарга цэргийн гүйцэтгэх үүргийг давшилт эхлэхээс 3 цагийн өмнө мэдэгдэж байсан мөн зөвлөлт тохирны дайнд цоргонж болжээ. Дөрөвт, нэвсэг хүчний өөрийг ачаад бүгд өсөн нэмэгдэж байгааг нотон харуулжээ. Халхын голын дайнд анхдан орчин үеийн танк нэвсэг онгоцыг хэрэгжсэн бөгөөд шийдвэрлэлт тулдааны үед 300 хүртэл нэвсэг онгоц агаарт хөөрч байлаа. Урд өмнө байгаагүй том агаарын тулдаан халхын голын тэнгэрт болжээ. Юуны өмнө агаарт ноёлон тогтох, авиацыг бөөгнөрүүлэн ашиглах, төрөл бүрийн авиацыг хослуулан хэрэглэхийн зөвлөлийг, мөн байдлын нэвсэг онгоцны хөдөн чадал, юуны өрд хурд маневр дэвсэглэлийг сайжруулсан зөвлөлийг халхын голд харуулжээ. Сүнэн өгч онгоцны дайсны агаарын хүчндээ тэмцэхэд гол хүч болохыг нотолжээ. Тухайлбал, гадрын хүч объектыг хамгаалах, бүлгээр бөмбөгдөх үүрэг биелүүлж байгаа бөмбөгдөх онгоцыг хамгаалах, агаарын тагнуул хийх, агаарын галын төхөлтөөр бөөгнөрсөн хүчин болон эдэрсэн галын байрлал дайралт хийж анжил болохыг халхын гол босчээ. Тавд, хоёр танкийн дэргийн өөрийг өсөн нэмэгдэж, тохилтын үндсэн хэрэгсэл болохыг харуулжээ. Халхын голын дайнд танкийн дэрэг зөвхөн тактикийн өөрийг биелүүлсэн биш, оперативийн өөрийг биелүүлж, дайсны хоёр өдөрөөр нь тойрч, гол өвчийг бүслэхэд үндсэн тохилтын гол болжээ. Тиймээс танкийн дэрэг нь зөвхөн явган дэргийн дэмжлэгийн хэрэгсэл төдийгүй, бие даан стратеги тактикийн өөрийг бүслэх чадвартай, энэ дөрлөгөөр ашигшин илүү үр дүнтэй гэж дүгнэлт хэрэгжээ. Дургаад, ийхүү гол чиглэл, гол өргөгийг биелүүлэхэд хурдтайлан хэрэгжих нь илүү өндөр ашиглалттай болохыг баталжээ. Артиллерийн давшилт нь дайсныг гадаар гэнэ, танк явган зэргийн байдлыг дэмжих үндсэн арга болохыг харуулжээ. Байдлын явцад ихууны гүйцэтгүүрийг нэмэгдүүлэх шаардлага тавьснаас гадна, танк явган зэргийн байдлыг ихууны гадаар дэмжиж, дайсны хөдөлгөөнгөө барих практик тактик шинээр гарсан бөгөөд энэ зөвлөлт улсын цэргийн 1940 оны хэрийн байдлын дүрмэнд тусгайлан заах бод оржээ. Долоод, буудлын цэргийн анги нэгтгэлүүдийн дашилтын фронтыг нарийнлах замаар хүчлийн нэвтрүүлгийг дээшлүүлэх, тэдгээрийг моторжуулах замаар дашилтын хурлыг нэмэгдүүлэх, дэвсэглэлийг нь автоматжуулах замаар галын нэвтрүүлгийг дээшлүүлэх шаардлагатай халхын гол харуулжээ. 8-д, төрөлт зэвсгийн өрөө шиг өндөр утгыг харуулжээ. Халхын голын дайны явдал нэвсгийн онгоцон цоорьсон төрөлтсөн маш ихсэн маш өндөр өрөө шигтэй байжээ. Энэ нь төрөл бүрийн байрлал дориултай пуужин зэвсэг цэргийн зэвсэглэлд нэвтрэх ийм дориултын цэрэг буу болгох анхны цоор ойлголтыг буу болгожээ. Энд дээр баран зэргийн өөрийг өсөж байгааг мөн харуулсан байна. Дайсны бодлого санааг төрөлдүүлэн хуурах зорилгоор Зөвлөлт Монголын ангины нэгтгэлүүд өнгөрсөн байдлын явцад эдэлж явсан заагтан удаан хугацааны хоригдлыг орж өвлжих бэлтгэл хийж байгаа хуурамч онгын хийх тусгай төлөвлөгөөгөөр хийхэд инженер эсвэрийн зэрэг асар их ажил хийжээ. 1-р армийн бүлгийн инженерийн зэргийг Сапарын 2 батальон, 2 суман, Хөвөх гүрний 1 батальон бүрдүүлж байлаа. 7-р сард ирсэн Хөвөх 4 гүр 50 дээр байсан 3 бүрийг Японы ашиг дээр жагсаалтаар гаргасан байна. 7-р сарын сүүлтэр
төв гарын гэж өндөрлөгдсөн 5 дугаар сар 2 голын дотогноос дээш тавьсан бодон гүр хамар давааны чиглэл тавьсан давин дээр бүр 2 дөрлөжээ. Хөвгч бас нэг бүрийг засварлаж ажилд оруулсан боловч Японы их хүчит 7 дугаар сарын 28-нд ондол гимтээжээ. Гэвч зөвлөлтийн сапаршид уг бүрийг усны гадаргуугаас 40 см доогуур байхаар засварлаж нүдэн тархахгүй бөгөөд дугуйн машинууд 17 тонн ачаатай гарч байхаар цэгтэлжээ. Уг бүр байдлаанд усал ажиллаж чухал өөрөг гүйцэтгэжээ. Японуудын дунд хүртэл үйл үзэлтгч бүр байдлын тухай яриа тархжээ. Их тавчлалын өмнөх шөнө зөвлөлтийн сапаарчид 3 гүр тавьж хөндсөн ба ер нь хатгийн голын дайны дуршид зөвлөлтийн сапаарчид ян дүрийн 22 гүр тавьсан нь дайны ялтын гүр болж болсон байна. 10. Хатгийн голын дайны талбар нь уудам тэгшлэл, сул шороо, эсрэхүү учир моторчилсан ба морьтргийн хөдөлгөөн үйлдэхэд тоос их босож дайсны хяналт ажиглалтад хялбар өгч байсны дээр дайсны ойрын ар тал болон гүнд хийж байгаа хөдөлгөөнийг хяналт илрүүлэхэд бэрхшээлтэй зэрэг онцлог байдлаас үндэслэж давших байдлын ажиллагааг төлөвлөн зохион байгуулж бэлтгэх тулдааны явцыг удирдах гүйцэтгэхэд анх удаа байдлааны бүх үйлдэл хөдөлгөөнийг машинуудаар өнгөлөн дадж нисконгот таг хоёрт ихууны болон яндурын маркийн машин техникийн загвар олон тавоор хийж шаардлагатай ориод бөөгнөрвөлөх хооронд нь холбон чирж хуурамч хөдөлгөөн үүлдэх зэрэг бүхэл бүтэн систем бүхий оператив тактикийн арга хэмжээ авсан зөвлөлтийн хөрний дайнд олон тулдааны ажиллагааг зохион байгуулж удирдах хэрэг онцгой төвчлөг болж мөрдөгдөн оператив тактик стратегийн гинтийн цогц гэж амжилт олохын үндэс болж байжээ. Хатгийн голын дайнд ийнхүү өнгөлөн дал хэргийн хом их хэрэглэх аргыг төвлийн чадмаг хэрэгжүүлсний нэг жишээ нь Төвлөлт Монголын зэрэг удаан хугацаанд хоригдсон өвөлж бэлтгэлгээс байгаа сэтгэлийн Японд төрүүлэх омол үйл байлаа. Түүнд хоригдох байдлаа явуулах тухай санамжийг олноор хэвлэн тараа. Хэргүүн шугамын дайчдаар хоригдлын төхөөрөмж жохуулах, чамбаэрэгтээр хоригдох байдлаа явуулах цушаад өг. 8-р сарын 19-20-нд бол фронтын гүнд байсан анги нэгтгэлүүдийг давшилт их байранд татгатан олон чамбаэрэгтээр Одон янтын дуу чимээ тавин халгарсан дээр тэргийн омөхний хөлбөрөөр халхын голд олсруулагджээ. 11. Халхын голын дайнд ангины нэгтгэлүүдийн байдлаанд гүйцэтгэх тодорхой үүргээр нь практик сургалтыг 20 хоногийн хугацаанд шөнө өдрийн цагаар хийжлэн явуулж задлагжуулан бэлтгэсэн дайсны богино хугацаанд болчих болцоог бүрдүүлсэн сургамжтай шин арга бол их орны дайны бүх агрессийг бэлтгэж явуулахад туршлага болон мөрдөгдлээ. 12. Алт ордын парматын болон 1-р айлын бүлгийн штабууд зөвлөлт Монголын төргийн шийдвэрлэх давшлыг 8-р сард төлөвлөх, бэлтгэх, хөшөөрөлтийг хурдлуулах, ардлын хангалтын нөхцөл ажлыг хэрэгжүүлснээр ардлын хангалтын олон парад олон шин зүйлийг буй болгосон гэж төргийн мэргэжлийн судлаачид үздэг байна. Ялангуяа тээврийн хангалт, хүн эмнэлгийн хангалтыг зохион байгуулах шинэлэг санааг төрүүлжээ. Гаврийн хамтаасан жоохоо 6,500 км асаас 55,000 тонн материал тээвэрлэхэд ачааны 3,500, торхот 1,400 машин чаардагсан гэсэн боловч шийшгэн 34,000 тонн гат хэрэглэл хүнс бусад хангалтын материалыг эрүүлэхэд 50,000 машин чаардагсан гэж өгүүлсэн жуулгын тооцоотой үнцэнтэй өргөж байгаа юм. Тээврийн нэг машин 5 өдөрт 1,200-аас 1,400 км зам туулж зөвхөн автомашинаар 1,800 хүнийг дөөвөрлөжээ. Ингэсээр халхын голын дайны ялгатыг ардлын хангалт авчирсныг эрэхгүй ухаарвал байгаа маа. 13. Дайсанд харвал тавих, тагнуулахыг, эсэнцэл ойгүй бартаа туултай газар дайсныг зэгүүрээр нь тойрон бүсдэх зэрэг ажиллагаанд морь зэрэг байдлааны үүрэг бүсдэх чадвараа алдаагүй гэдгийг Монголын морь зэрэг нотолжээ. Тиймээс зөвлөлтийн янжил их орны дайнд мориториодыг чадварлаг хэрэгжсэн бөгөөд бэлгийн Монгол мориг Орос зэрэг өнөж Москвагаас Берлин хүртэл дайны ялтын урт замыг туулсан төгөөг бид мэднэ. Энэ бүхэн бол халхын голын дайнаас дэлхийн хэргийн урлаг үтгүүлсэн төлөө туршлага, сургамж, хувийн нэр юм аа. Төгсөө хувиргасан өнөөгийн дайны мөн чанар, арга тактик, хэргийн урлагийн асуудлыг ухаарахад
талхын голын дайны сургамжууд сэргийн залуу мэргэжлүүдэд санаа төрүүлсээр байх уу за анхаарал төвлөрөх байлаа. Шинхэн доктор Шавдрал Ахтос баярлалаа. Би зөвхөн доктор маань голын дайны сэргийн уралдаан үүний сэргийн шахуун гүйцэтгэсэн. Мөнгөний өмнө хууль хүч гүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая заасан огц руу вакцин засгарсан ба шийдгэж 16 даагийн бий болсон. Монгол улсын агарын бохирдлын түвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Одоо нас нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монгол ардын нас ингэж одоо энэ төрийн тэрүүн хүн өөрөө ийм хутуур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнаар нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөдөг. Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн.